Монголчууд бид байгалийн баялаг, түүний дотор хамгийн гол чухал том баялаг болох бэлчээр нутгаа унган дөрхийг нь алдагдалгүйгээр хадгалж үлдсэн цөөхөн үндэсний нэг хэмээн бахархан ярих дуртай. Тал нутгийн минь бэлчээр нутгийн дахин давтагдашгүй энэ баялагийг хэдэн зуун жилийн турш хадгалж үлдсэн гол нууц бол дөрвөн удирдлын турш нүүдэллэж бэлчээр нутгаа сэлгэж ашиглаж ирсэн Монгол түмний уламжлалт оршдог. Бэлчээрийн талаарх төрийн бодлого зохицуулалт сул бэлчээр зохион байгуулалтыг малчтын уламжлалт зан заншилд даатган үлдээснээс Монгол орны эдийн засаг нийгмийн хөгжлийн суурь болсон мал аж ахуйн үйлдвэрлэл ганхах түүнийг даган малчтын амжиргаа улам бүр эмзэгших хандлага илрэх боллоо. Нүүдэлч малчтын зан заншил өөрчлөгдөж суурин газар руу ойртон нэгтрэх малын тоогоо өсгөх замаар ашиг орлого нэмэгдүүлэх үүднээс бэлчээрийг ямар ч хяналтгүйгээр дур зоргоор ашиглах болсон. Монгол орны бэлчээрийн талаас илүү хувь нь өөрчлөгдөн дороочсон. Түүний ихэнх хувь нь ашиглалтын өнөөгийн гормыг өөрчлөх замаар сэргэх боломжтой хэмээх Монгол орны бэлчээрийн тайлангийн дүн зэрэг нь бэлчээр зохион байгуулалтын өнөөгийн арга барилыг шинжлэх ухааны үндэслэлтэй судалгаанд тулгуурлан шинжлэн сайжруулж, зөв зохистой хэрэгжүүлж хэвших зайлшгүй шаардлагатай болохыг харуулж байна. Швейцарийн хөгжлийн агентлагийн ногоон алт төслийн дэмжлэгтэйгээр газрын харилцаа, геодез зураг зүйн газрын зүгээс орон нутгийн дэх малчтын байгууллагатай хамтран бэлчээрийн сэргэх чадвартай суурилсан ашиглалтыг нэвтрүүлэхээр ажиллаж байна. Бэлчээрийн сэргэх чадвартай суурилсан ашиглалтыг төлөвлөх, хэрэгжүүлэх, хямж үнэлэх энэ дурсал судалгаа болоод практик ажил бол Монгол орны байгалийн бүс бүслэрийг төлөөлсөн 7 аймгийн 15 сумын жишээн дээр сүүлийн хэдэн жил газрын харилцаа, геодез зураг зүйн газар, ногоо алт төслтэй хамтран дурсал судалгааны ажил хийгдээд зарим үйл ажиллагаанууд нь практикт хэрэгжээд ингээд явж байна. Үндсэн дөрвөн шаттай байгаа. Нэгдүгээрт нь болохоор бэлчээрийн экологийн чадвархийг тодорхойлох, ангилах, түүнийгээ зураглах. Хоёрдугаарт нь болохоор өвөн дээрээ суурлаад тухайн жилийнхээ төлөвлөгөө боловсруулах, үүнийг хянаж дүгнэх, үнэлгээ өгөх, үүний дараа болохоор багаар хамтарч зохион байгуулалтыг хийх гэсэн юм дөрвөн үндсэн чиглэлтэй байгаа. Эхний бол бэлчээрийн экологийн чадвархийг бүлэглэх, зураглах гэдэг дээр нь болохоор байгалийн бүс бүсүүд дээр болохоор өөр өөр зураглал гардаг. Жишээ нь одоо энэ дээр болохоор Төв аймгийн Өндөр Ширээт сум буюу Хээрийн бүсийг төлөөлсөн энэ суманд болохоор дөрвөн үндсэн экологийн бэлчээрийн экологийн бүлэглэл гарч байгаа. Нэгдүгээрт нь болохоор чулуухаг хөрстөө уулын орой хажуугийн Кириловын хэлган үйтэн алаг өөст бэлчээр, дараагийнх нь хөнгөн шаврын цорьстой уулын бэл хөндийн хэлган хазаар өөст бэлчээр, зузаан элсэн хөрстөй уулын бэл хөндийн харган үйтэнд бэлчээр, хамгийн сүүлд нь болохоор хөрсний ус ойрхон дэрэс цайдын бүсэн дөрөв үндсэн бүлэгт тэгээд хуваагдчихж байгаа юм аа. Жишээ нь одоо ингээд зузаан элсэн хөрстөй уулын бэл хөндийн бэлчээр гэдэг. Энэ хөрс маань одоо элсэн хөрс гэдэг маш хөнгөн хөрс. Энэ бол хөрсний усыг бол шингээхтэй амархан буцаагаад ууршуулгатай амархан ийм хөрс байгаа. Бид нар маань хоорондоо чадахгүй хувьд бол ялгаатай. Элсэн хөрстэй газар тийм байна. Шаврамцар хөрстэй газар арай усыг барьж ургамалд ашиглах чадвараа илүү. Экологийн чадвараар ангилсны дараа бэлчээр ашиглалтын хэсгүүдийн хэл зааг тувааж байгаа. Жишээ нь Өндөр Ширээт сум гэхэд 8 бэлчээр ашиглалтын хэсэгтэй байгаа. Энэ хэсгүүдийнх өдрлийн бэлчээрийн ангилан зурагласан. Өдрлийн бэлчээрийн ангилсны дараа энэ бэлчээр тус бүрд нь бэлчээрийн даацыг тодорхойлсон байна. За жишээ нь Мөрс бэлчээр ишлэлийн хэсэгт Отрийн бүс нутаг, Хавар намрын бэлчээр, Хавар зун намрын бэлчээр, Зуны бэлчээр, Өвөл Хавар намрын бэлчээр гэж ангилаад энэ тус бүрд нь ингээд даацыг тодорхойлоод дараа жилийнхаа тухайн жилийн төлөвлөгөнд энэ даацын дээр үндэслээд бэлчээр ишлэлийнхаа төлөвлөгөө боловсруулж байгаа юм аа. Төлөвлөгөө боловсруулахдаа болохоор бид төрөүнийхөө экологийн чадвархай ангиллыг бол гол үндсэн суурь болгоод удирдлын бэлчээрийн хэл заагууд ингэж орж ирж байгаа. Ингээд энэ төлөвлөгөө боловсруулахтаа болохоор хамтын оролцоотойгоор боловсруулна. Жишээ нь одоо элсэн хөрстэй газар болохоор бид аль болох хөнгөн цөөн толлын малаар богино хугацаанд ашиглаулъя. Арай жоохон чадвар сайтай газараа бид нэр арай урт хугацаанд ашиглаулъя гэхэд төслийн төлөвлөгөөнүүдийг боловсруулж оруулж ирж байгаа. Манай хувьд аймагт ногоалт төсөл хэрэгжээд 2000 оноос хэрэгжээд явж байна. Тэгээд аймгийн бэлчээр ашиглагчдын холбоотой хамтарч сум орон нутгад бэлчээрийг хэрхэн зүү зөвхөртэй ашиглах уу, тэр талаар яаж хамтарч ажиллах уу, тэр тал дээр бас нэлээд тодорхой ажлуудыг хийж ажиллаж байна. За
Бэлчээр ашиглагчны холбоо нь сум бүр дээрээ баах үе бэлчээр ашиглагчны хэсгийг байгуулад тухайн сумын газрын даамгалтай хамтарч ажиллаж байгаа. За сумуудын газрын даамгалууд бол манай байгууллагаас томилогддог. Манай байгууллага газрын нэгдүгээр сангийн тайлан газартай холбоотой сумд хэрэгжиж байгаа чиглэлийг манай байгууллага төлөөлөж хэрэгжүүлж байгаа. Ногоол төсөлтөө манай байгууллагатай хамтраад сумдын даамгалуудыг сургалтанд хамруулж байна. Тухайн жилийн газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд бэлчээрийн төлөвлөлтийг зохич урмын дагуу боловсруулах аргачлал дээр нэлээд хамтарч ажиллаж байна. Энэ дээр ямар ямар ажлуудыг хийж байгаа вэ гэхээр эхний ээлжинд бэлчээрийг хэрхэн ашиглах вэ? Яаж зөв зөвхөн ашиглах вэ? Тэр тал дээр малчтынхын өөрсдөр нь бэлчээрийнхэн төлөвлөлтийг газар дээр нь зуруулаад иргэдийн нийтийн багийн иргэдийн нийтийн урлаар нь хилцүүлээд тэгээд тухайн жилийнхаа газар зохион байгуулалтын төлөвлөгөөнд тусгах юм бол бэлчээрийг бас зөв зөвхөн ашиглах тал дээр бол нэлээд дөрвтэй ажлууд хийгдэх юм аа гэж үзэж байна. Бэлчээрийг бид ихэнхдээ зөвхөн малын бэлчээр тижээл гэдэг талаас нь харж үнэлдэг. Гэтэл биологийн төрөл зүйлийг бүрдүүлэх, амьтдыг амьдрах орчноор хангах, хөрс хамгаалах, байгаль дэх усны эргэлтийг зохицуулах зэрэг байгаль орчны олон чухал үйлчилгээ үзүүлэх хин зэрэгцээ нүүдэлчдийн занз ашлыг бүхэлд нь тээж хадгалж ирсэн иж бүрэн тогтолцоо юм. Дэлхийн уур амьсгалын дулаарал болон газар ашиглалтын төрөл хэмжээ улам бүр өсөн нэмэгдэж байгаа үед бэлчээрийн даац ачааллыг шинжилгээ ухааны үндэслэлтэйгээр тооцож тохируулах нь зайлшгүй чухал байна. Одоо малын тоо бол одоо зохицуулахад бэлчээрийн сэрэг чадварт чадхад суурилсан одоо даацыг авч үзэх шаардлагатай болж байгаа юм. За энэ маань юу юм гэвэл ер нь одоо сүүлийн үед дэлхийн нийтийн нэг зарчим энэ одоо малын идэж байгаа энэ өвснээ бол 50% нь одоо идүүлээд 50% нь одоо үлдээн гэсэн энэ зарчмыг бол одоо баримтлаж байгаагаараа онцлогтой. Тэгээ энэ 50% зарчмыг бол бид нар одоо үндсэндээ сэрэг чадварыг одоо дэмжиж байгаа энэ зарчмаа гэж ингэж томьёолсон байгаа. За тэгэхээр одоо бэлчээр дээр байгаа энэ байгалийн ургамал маань өөрөө бол бас амьд амтан. Энэ ургамал маань цаашаа одоо өсөх, хөгжих, мөн одоо үржихийн тулд тодорхой хэмжээний одоо ногоо мас нь үлдэж явах ёстой. А гэтэл яаж яних вэ? Тэр одоо малын тоо хэд өсснөөс болоод тэр одоо газар дээр ургаж цухаж ирсэн ногоон болгоныг л одоо идүүлж байна. А тэгвэлэн тэр бэлчээрийн сэргийг чадвахад одоо суурилсан тэр даацыг нь одоо тооцоолоод тэр даацанд нь одоо мал бариулах юм болвол нь үндсэндээ одоо 50% нь ашиглуулахар тооцсон. За энэ 50% одоо бас мал бүрэн идэхгүй бол бас идэхгүй. За үүнийхээ нэг 30 орчим хувийг нь бол эрчимтэй ашиглаад 20 орчим хувь нь бол газар дээр одоо салхиар хийсэн мөн одоо малын хөлөөр одоо тарж ботрно. За гихмтээр бол 20% нь ямар ч байсан бол үлдэх юм. За ингээд бодохтор бол үндсэндээ тэр нь 30% одоо ашиглалтыг нь тохируулах юм шаардлагатай болж байгаа юм аа. Малын тоо толгойг хяналтгүй эдийн засгийн хэрэгэлтэд оруулалгүй өсгөх ганц талыг барьсан хандлагын уршигаар бэлчээрээ талхлан доройтуулж мал сүргээ тижээлийн өжиг хомсдолд оруулахад хүргэсэн явдал бэлчээрийн нийтээр дундаа өөр юмсэг бус сэтгэлээр уулгалан ашиглаж ирсэн эдүвгийн тогтолцооны учруулсан хор уршиг малчдад өөрсдөд нь эргээд тусч байгааг олон баримтаар гарах боломжтой. Хэрв энэ байдлаар цааш явбал нэн түрүүнд бэлчээр маань улам дордох тул гарцаагүй нэгийг бодох цаг ирээд байна. Үүнээс гарах арга зам бол бэлчээрийг эзэнтэй болгох бэлчээр ашиглалтын гэрээ юм. Одоо бид нар яах аргагүй бол энэ одоо бэлчээрийн хяналттай ашиглалтыг орон нутгад нэвтрүүлэх шаардлагатай болсон нь энэ байдлаас харагдаж байгаа. Тэгэхээр бэлчээрийн хяналттай ашиглалт гэдэг маань одоо бэлчээр ашиглах гэрээ байгуулъя. Ингээд гэрээгээ засаг дарганд дүгнээ, малчт нь бас дүгнээ. Ингээд хэн нь одоо гэрээгээ биелүүлж гэн, хэн нь биелүүлээгүй байна гэдгийг одоо оны эцэст юм уу? Тэр одоо гэрээ байгуулснаас жилийн дараа юм уу, 2 жилийн дараа юм уу? Талууд ингээ хоорондоо суугаад энийгээ бол дүгнээд ажиллах юм боломжтой болж байгаа.
бэлчээр ашиглалтын гэрээ бол бэлчээрийг өмчлөгч болох төр, бэлчээр ашиглагч болох малчит, малчтын байгууллагын хооронд зөвшөлдсөн тохиролцох үндсэндээр бэлчээрийг урт богино хугацаагаар сэлгэж ашиглах, малын тоо сүргийн бүтцийг бэлчээрийн даацтай тохируулах, зөв зохистой ашиглах, хамгаалах. Одоо бий болоод байгаа доройтол талхагдлыг бууруулах талаар малчтын зүгээс хүлээх үүрэг хариуцлага, нөгөө талаас малчтын үе удам дамжин ашиглаж ирсэн бэлчээр нутгаа ашиглах зүй ёсны эрхийг нь баталгаажуулах, гэрээний хэрэгжилтийг дүгнэх асуудлыг согцоор тусгасан баримт бичиг мөн. Тэгэхээр энэ ажлыг үрдэнд хүргэхийн тулд бид нэр бэлчээрийн төлөв байдлын өөрчлөлтийн загвар гэж юм уу? Шат шатны менежерүүд болон бэлчээр ашиглагчдад зориулсан гарын авлага материалыг гаргаж илтгэсэн. За энэ ямар каталог вэ гэвэл Монгол орны хамгийн одоо илбэг тохиолддог бэлчээрийн төрөл хэлбэрээр нь одоо энэ төлөв байдлуудын зургалж энгийн байдал гаргаж өгсөн. Тухайлбал бол одоо ойд хэрийн бүс гэхэд 5 гол одоо бэлчээрийн төрөл байдаг. А тэр төрлийн болохоор соргог эрүүл байхтай ямар боломжтой юм байна? Ямар хувь төлөв байдал байдгийг а дараа нь ашиглалтын нөлөөгөөр өөрчлөгдөхөөр ямар хувилбарууд шилжих ийм одоо шилжилтүүд байна гэдгийг нь зургалж гаргаж өгсөн. Тэгэхээр энийг юунд дэр үнэлсэн гэвэл бидний сэргийг чадахын ангилал гэдэг одоо үзэл баримтлал дээр талгуурж гаргаж ирсэн. Сэргийг чадахын ангилал гэдэг юугаараа их ачаалогдлоо энэ том үзэл баримтлал гаргаад ирсэн байгуул нэг талаас өнөөдрийн бидний бэлчээр ашиглалт хэр зүй зүйтэй байна уу? Хэр одоо нөлөөлж байна? Бэлчээрийн төлөв байдлыг хэрхэн дөрөөдүүлж, эсвэл сайжруулж байна гэдгийг нь үнэлэх гол одоо үнэлгээний суурь мэдээлэл болж өгч байгаа. А нөгөө талаасаа бол одоо тэр ашиглагчийн хариуцлагыг өндөржүүлэх тэрийг нь хянах нэг том хэрэгсэл болж байна. Тухайлх юм бол одоо бэлчээрийг ашиглаж байгаа малчтын тухайн дээр бэлчээрийн төлөв байдлын өөрчлөлтийг бид нар энэ загварыг хараад үнэлэх боломжтой. Одоо тэр дөржгой 2013 онд энэ бэлчээрийг ашиглахаар гэрээ хийсэн байлаа гэхэд тэр бэлчээр нь энэ төлөв байдал дээр байсан бол бид нар хасралт дээр нэгийг нь хавсаргаж өгөөд тэгэд 3 жилийн дараа эргэж ирээд үзэхэд яг энэ төлөв байдал дээр нь доктортой байхгүй юу? Магадгүй одоо нэг сайжирсан төлөв байдал руу шилжүүлсэн байх юм бол энэ хүний ашиглалт бол одоо зөв зөвтэй болж байна гэж үзэх жишээтэй. А гэтэл энэ дараагийн нөгөө дараацсан хэлбэр рүү шилжсэн байх юм бол тэр хүн магадгүй малынхаа тав хит өсгч гсэн нүүдэл сэлгээгээ яг одоо технологийн дагуу хийгээгүй тэрнээс болоод энэ бэлчээрийг дараацчихжээ. Тийм учраас энэ хүнд бол одоо хариуцлага тооцох хэрэгтэй гэсэн ийм гол суурь мэдээлэлд гарч ирж байгаа нэг том одоо ачаалогдлолтой зүйл гэж ингэж харж байгаа. Газрын тухай хуулинд зааснаар сумын газрын даамал бэлчээрийн газрын төлөвлөлт зохион байгуулалтыг хариуцж ажилдаг. Нийгэм, эдийн засаг, экологийн эрчимтэй өөрчлөлт бүхий өнөөгийн нөхцөлд газар ашиглалтын гол хэлбэр нь болох бэлчээр зохион байгуулалтыг нийгмийн хэрэгцээтэй уялдуулах чадварлаг боловсон хүчин чухал байна. Улсын хэмжээнд хөдөө аж ахуйн их сургууль, Монгол улсын их сургууль, шинжилгээ ухааны технологийн их сургууль зэрэг төрийн болон хувийн хэвшлийн хэд хэдэн сургуулиуд газрын харилцааны мэрэгжилтэн бэлтгэж байна. Ногоон Алтай төслийн хүрээнд хөдөө аж ахуйн их сургууль дээр бэлчээрийн менежментийн сургалтын хөтөлбөрийг шинжлэн сайжруулах, багшлах боловсон хүчнийг чадварчлуулах, сургалтын орчныг сайжруулах, олон улсын хэмжээнд хөдөө зөвшөөрөгдсөн чанартай гарын авлага материалыг эхлэнэ хөргүүлэх зэрэг ажлуудыг хийж байна. Дэлхийн олон улсын төвшөнд одоо ихээхэн нэвтэрч ашиглагдж байгаа бэлчээрийн менежмент болоод энэ малын мал амьтны тэжээл тэжээлэг гэсэн хоёр одоо том сорох хүчгийг манай одоо эрдэмтэд судлаачид багш нар орчуулж хэлүүлж байгаа явдал бол маш их ач холбогдолтой юм аа. За энэ ер нь Монгол орны одоо оюутан залуучуудад дэлхийн төвшний мэдлэг олгоход энэ хоёр сорох хүчиг бол үнэхээр их ач холбогдолтой ийм сорох хүчиг болж байгаа юм. Миний энэ хоёр сорох хүчгийг орчуулсны дараа одоо хянан тохиолдуулах ажилд бичлэн зүтгэж ажиллалаа. За энэ дээр зүсгэхэд энэ ер нь бэлчээрийг одоо хэрхэн яаж ашиглах вэ? Малын тэжээлийн одоо тэжээлийг төрөл бүрийн амтнд одоо яаж зохицуулах вэ? Тохируулах вэ? Тэжээлийн чанарыг яаж үнэлэх вэ? Тэжээлийн өвөр ашигыг одоо яаж тооцох юм бэ гэдэг асуудлыг нэлээд одоо их тодорхой тулгаж өгсөн ийм одоо сорох хүчүүд байж байгаа. За энэ сорох хүчгийг одоо ногоон алт төслийн дэд төслийн хүрээнд ингэж орчуулах ажлыг хийж байгаа юм бол манай одоо эрдэмтэд судлаачид оюутан залуучууд том охин одоо хөрөнгө оруулалт болж байна гэж ингэж үзэж байна да. За энэ номны хувьд бол хөдөө аж ахуйн салбарын эрдэмтэд багш судлаачид оюутан залуучуудын хувьд бол маш хэрэгцээтэй юм.
За урд нь бол багш судлаачд бол энэ номыг бүлэг тосуураар нь авч өөрийн лекц судалгааны материалтай бол хэрэгэлдэг байсан бол энэ удаад бол орчуулж за нийтэд одоо хүртээснээр бол энэ зөвхөн багш судлаач судлаачд төлөвөө оюутан залуучууд бол бас энэ номыг уншиж өөрийн мэдлэг боловсруулалт дэвшлүүлэх хэд бол чухал ачаа хөтөлтөө ийм бүтээл болсон. Энхүү Швейцарын хөгжлийн агентлагийн ногоон алт төслийн дэмжлэгтэйгээр газрын харилцаа геодез зураг зүүн газраас одоогоор бүс төлөөлсөн 15 суманд амжилттай хэрэгжүүлээд цаашид бүс нутгийн төвшөнд нэвтрүүлэхээр зорж байгаа бэлчээр ашиглалтын бэлчээрийн ургамлын сэргэх чадах болон малчны оролцоонд суурилан зохион байгуулах ажлын гол ач холбогдол нь бэлчээр ашиглалтыг төлөвлөхдөө бэлчээрийн ургамлын сэргэх чадах болон бэлчээрийн ашиглагч болох малчны уламжлалт арга ажиллагаанд суурилснараа хэрэгжилт түүний үр дүн өндөртэй. Бэлчээр ашиглалтын гэрээгээр дамжуулан малчдын бэлчээрийг ашиглах зүй ёсны эрхийг нөгөө талаас бэлчээрийн ачааллыг тохируулах, бэлчээрээ дороо төлөвлөгөө ашиглах үүргийг нь баталгаажуулсан улмаар бэлчээрийг эзэнтэй болгож байгаа. Бэлчээр ашиглагчид болох малчид болон орон нутгийн дахь мэрэгжилтнүүдийн хамтын ажиллагаан дээр суурилах замаар энэ ажлын хэрэгжилтийг нэмэгдүүлэх, цаашид доктортой хөтлөн явуулах чадварыг бэхжүүлж байгаад оршин.